төрийн үйлчилгээний бага албан шалтнуудыг засаг захиргааны нутаг төвсөний нэгжийн тухай хуулийн дагуу төсөв нь орон нутгаас хариуцдаг болсон. Энэтэй холбоотойгоор орон нутаг зөвхөн үндсэн сайдланд одоо ирсэн гэдэг асуудал үүсгэж яриад байгаа. Нэмэгдэл үрдөнгөө урамшуулын ерөөс их үүсэн шийдэж өгөөгүй. Тухайлбал манай Өрөнгөө аймагт хэд 1.4 тэрбум төгрөгийн нэмэгдэл үрдөнгөө урамшуул санхүүгийн үүсвэр байхгүй гэдгээс угаад байгаа. Тэгэхээр энэ төр бага албан шалтгаан ажилчдын нэмэгдэл үрдөнгөө урамшуул хэзээ шийдэх юм бэ? Хэзээ тэр цалин өсөнгөө бүрэн утгаар нь өгөх юм бэ? За, төрийн үйлчлэгээний 1-3 ангилал буюу бага тушаалын одоо албан тушаалын цэвэрлэгч үйлчлэгч галч манаач гэх мэт одоо байр ашиглалтай холбоотой үйлчлэгээний ажилчдыг болвол Монгол Улсын засаг захиргааны нутаг төвчлөрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн одоо шинжилсэн найруулга 2021 оны 1 сарын 1-ээс сэргэжиж гисэн холбоотойгоор орон нутагт бол шилжүүлсэн байгаа. За, ингэж шилжүүлэхдээ бол бид нар одоо салбар ямдуудаас буюу орон нутгийн одоо өмчөд харьяалагддаг сургууль, цэцэрлэг, имлэг, соёлын байгууллагуудад одоо хариуцсан яамдуудаас нь болол одоо хүний тоог нь аваад, за, тухайн одоо аймагт, тухайн суманд хідэн ажиллаж, тухайн сургуульд нь хідэн ажиллаж, за, үүнээсээ хідэн яг энэ ТУ-гийн 1-3 дээр үйлчлэгэнд хамаарж байна. За, энэ хүмүүсийн үндсэн цайл нь хід байна. За, тэгээд нэмэгдэл урамшуул нь хідэн дүрэг байна гэдгийг болол хамтарч одоо тооцоог нь гаргаад, за, яг тэр тооцооныхын дагуу орон нутгийн суур зардалт бол шилжүүлж өгсөн байгаа. За, суур зардал дээр шилжүүлсэн дүнгээр нь бол аймагуд бас одоо эрх чөлөөний төсвүүд бол батлаад явж байгаа. За, зарим нэг аймагуд дээр бол за, үүн дээр бол маргаантай асуудлууд гарч ирж байна. За, нэгт маргаантай асуудал нь бол хүний тоон дээр маргаан гасч ирж байна. За, аймагуд мэдээлэл дутуу өгсөн үү? За, эсвэл салбарын яамдаас ирсэн, манай дээр ирсэн мэдээлэл дутуу байсан уу гэдэг зүйл дээр бол гарч ирж байна. За, хоёр дахь нь бол цалинг одоо буруу тооцсон гэх юм одоо тийм маргаан гарч ирж байна. За, эдгээр асуудлууд дээр бас салбар яамдуудтайгаа хамтраад орон нутгуудтай бол энэ тооцоонуудыг бол бас наривчлаад явж байна. За, хэрвээ энэ дээр одоо үнэхээр одоо зөрүүтэй асуудал гарч ирж нотлогдох юм бол бид нар бол тэр асуудлыг бол салбар яамдуудтайгаа хамтраад бас шийдвэрлэх ийм арга хэмжээ авна. Наадах чинь шийдэхгүй бол болохгүй байгаа ма. Та нар ийм тайлбар өгөөд байгаа юм. Яг орон нутгууд дээр очиод үзэхлээр яг л үндсэн салингийн л үсэн байгаа байхгүй юу? Нэмэгдэл үрдөнгөө урамшуулыг энэс өгөөг байгаа ма. Тэгээ энийг шийдэхгүй бол болохгүй. Ийм нэг бие биенээ хуурсан тайлбар хэлээ сууж болохгүй санчаад орж. Та нар сая Өрөнгөө аймагт очиод ирсэн, Баянгуурт очиод ирсэн яг л байдлын юм байх.